Талаар нэг дагасан нүлчин олон гов ганги түүхэн Тэмүүжин мөрийн хүчээр их бүрэн мэдэрсэн. Олон зуун жилийн хойно тэр дэлхийд гарсан тэднийг торлсон нэгдэхээр асуулт нэвтрүүлсэн. Асуулт нэгтэй, асуултад дэлгэнэгтэй орж гардаг хүмүүс зөрөж master flow нэгэнтэй алт цэнхэр хадгаар бус айдоны багаар цэвэрхэн төсөн охид хүүхэд хадтаа найда hello. Нүүр нүрээ хараацсан, гар гараа бариацсан, харилцсан бисээ хүнлэн хоорондоо сайхан танилцъя. За найзууд наашаа сууцгаа, хундаг тавилгүй тулгаж ууцгаа, сонин хачин элдвийг хүрнэн нүүзэн саатан тухалцаа. Бидний мэдэх асуултыг амьдралын бодит хариулт чөлөө сэтгэлгээний хэлбэр оршиж байдаг талбар. Тийм ээ, энэ бол асуулт үзэл бодлын тулаацсан бидний мэдэх асуулт амьдралын бодит хариулт. Асуулт 2005 үндсэн хуулийн бүрээс гишүүдээ цуглав. Өсвө бүлээсэн сайхан зүйл бүрээс зуны хадны сарын Улаанбаатар. Hello, асуулт 2005. Чи хаана байна хой? Ой хүүхэд! Ой чи хаана найтаалгаад ханиалгаад хаана зогсоод байгаа юм бэ хой? Хой! Гүн нэг цай чанаад өгөхгүй юу хой чи чинь хаа байна хой? Хой хой. Хой. Энэ хэдэн хүүхдүүдийн араас хөөцөлдсөөр байтал нэг нь одоо Улаанбаатар яваад сураг байхгүй аа одоо. Тэгээ нөгөөх нь энд нэг гар хөлийн үзүүр зарагдаж байгаа юм та надаа олдноо гэж байхгүй. Хой чи хаа байна хой? Аав, Сэрэнэ том хүн хөрмийж би сая нэг ерөөл элчид ирлээ. Дамгоох унагаад хамгаалж нэг ерөөл элчид ирлээ. Хоёулан дээр нь ерөөл элчид ирлээ. Газар газар л ерөөл хэлж явах юм аа та. Аа? Өө чи тэр нэг сарааны хоёр банзыг хадах хүн үү, хадахгүй хүн үү? Тэр нэг бушуухан хадаж үз. Тэр үгээр чинь одоо тугал гарч гүйгээд байх юм. За тамир хүрдэгсэн бол одоо очиод хадчмаар л байх юм. За яадаг хүүхэд байж чинь. Энэ нүд юм харахаа байлаа. Энэ тэнд тавьсан мавьсан юм аа надаа сайн хэлж бай. За аав. Та ахыг санаад байгаа юм уу? Я одоо яв Улаанбаатар яв сураг байдаг бай одоо. Араас нь санаа зовоод байх юм. Ирнэ ирнэ. Аа аав. Дамгой манайхаар ирсэн юм уу? Ирсэнгүй ирсэнгүй. Сая халзан унтын баруун дээгүүр явж байгаа нь би тантай ирж уулзсан болов уу гэж бодсон шээ. Намайг одоо үхэж гэж бодсон юм байх даа энэ дамб. Ирнэ. Нэг эрэгт нэг хэдэн хатуу үг хэлэх гэж байгаа. Сая харсангүй л дээ. Даа чинь хараа муутаад. Тэгээ байсан бол дамб за дамб минь. А? Айл амьтан бас бие биений хараа орж гарч явбал яасан юм бэ? Ирнэ. Би хэдэн хатуу үг хэлэх юм дамбад. Яа яа. За миний хүн нэг аяг цай чанаадах маа та. Яа яа яа. Аа сайн уу болдон минь. Ээ энэ чи одоо хэн бэ хой? Одоо надаас өөр хэн байх? Ээ дамбуу. За тэгээд Ээ одоо сайн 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 одоо дөнгөж сая чамайг ярьж байлаа шүү дээ. Чи болсон хой намайг муулаад. За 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 за. Орж гарч бай нэгийн хараа дамб минь. За хөл гарч гайгүй юу? Гайгүй гайгүй гайгүй. Энэ мөн өвдгөр гатгуулад байгаа. Одоо километр дуусч байгаа нь дээр. Хэлээд явахгүй хэлээд явахгүй. За дамб минь. Чамд л гэж хэлэхэд хөөе. Танай энэ муу баг хүү? Хамаг ажлаа хийх юм аа ер нь. Хамаг ажлаа энэ муу нугалж байгаа харагдах юм. Тэр нэг ах нь Улаанбаатар явсан байхгүй. Аа сураг байхгүй сураг байхгүй. Энэ муу багадаа хөөе. Чи одоо нэг энэ тэнд хийсэн 5 10 чихэр байвал өгчмөр юм аа хөөе. За дамб минь. Хүүхдийг ер нь баг юу хийж одоо. Яахаараа ингэж аваараа дайчигнадаг юм бэ чи чинь? Одоо сая хэм хэм болоод дараад ороод ирэв. Үгүй чи яадаг хүүхэд вэ? А? Эртээд одоо тэр засаг дарга болж орж ирээд бүр зүрх аваа хийцэн. Хамаг өнгөтэй өөдтэй юм гаргуулж идэж идэж ааваа би байна гэж байгаа төгсгөлд нь. Яадаг хүүхэд вэ? Одоо эртээд бас чон болж үлээд одоо хамаг сум барсан. Би тий ингэж бай. Хой улхнаа байж би хинээрээ дайжигнаа л одоо. Аав. Байж. Машины дуу гарч байна. Манайх руу ганцхан машины зам байдаг шүү дээ аав. Аав хар даа энэ машин хааш явж байна? Энэ аягүй ах хийж байгаа шүү аав. Аав ах мөн бай. Хар даа. Аав шүү би энэ байна. Аа. Аа миний аа энэ хараа. Хөө. Аль миний дөрвөн яадаг билээ. Ямар замаар явлаа? Аа миний маа. Сайн сууж байна. За тэгээд та хоёр минь сайн уу? Ахаа. Би адуу газар мандаг болсон шүү дээ. Тийм үү? Би эмнэлгээ би өөрөө сургасан шүү дээ. Би шууд мордоо шууд бүлгүүлээд шууд сургасан. Шууд жигцээгээр мордсон шүү дээ. Би шууд эмээл хазаргүй мордсон шүү дээ. Тийм үү? Би адуу газар мордсон шүү дээ. Чон өрөө ирэнгүүт нь шууд чон харж байгаа шууд ингэж харж байгаа. Адууны захаар ингээд өрөөд би зүгээр байж байж гэж. Чулаа шилэг бол зугтаадаг байхгүй. Тэгвэл би шууд буурлаа зороо хурдаад араас нь хөөж шууд сүүлэн дээрээс марчаад тас татчихдаг шүү дээ. Сүүлийн Битгий худлаа хэлээд бай. Хэзээ чи чон хөөж байсан? Шөнө бие засахдаа хүртэл хүн дагуулж гардаг байж. Хэзээ чи чон хөөгөөд адуу маа. За тэгэхдээ миний дүү их том баяр болжээ. Аа би та хоёрыг харсан бүр сэтгэл хөдлөөд сайхан золгоч чи биз. Аав сайн уу? Дүү сайн уу? Гэр сайн уу? Төрсөн нутаг сайн уу? За тэгээд аа тэгэл Баасангийн хүүхдүүдийг бид ийдэг шүү дээ. Тийм үү? Би жижигхэн шууд ингээ барьж байгаа шууд ашигтай гэж гаран дээрээс барьж тэр чинь ойж гэж юм чи. Тэгвэл би дундааг бол амархан шүү. Дундаа аягүй амархан барьж байгаа шууд тонгороо шийдчих. Томоодоо бол томоог дийлдэхгүй. Аа. Аав. Ахаа. Баасангийн хүүхдүүд таныг тэрдэж ш. Танай ах чинь хэзээ ч ирэхгүй гэдэг ш. Би одоо очиод аав би одоо очиод манай ах ирчлээ гэж хэлчихэд ирээ төхөө аваа. Аав би таны мориор мордлоо шүү заа. За. За одоо хаа. За миний дүү хурдан яваарай. Аа. За би дүүгээ хажууд юу яах вэ? Аа би таныг зорж ирлээ. За хүн нэстэ баларч байна. За бөөн өрөнд ороод хүнээс мөнгө зээлээд 8 хэдэн хүн болоо явсан чинь баггүй шатцсан. Тэгээ би шархаа нөхөх гээд хүний машин зарж өгөх гэсэн чинь мотор нь цохиод таг. За тэгээ бүр шархаа нөхөх гээд хүнээс мөнгө зээлж аваад долларын 8 хийсэн чинь мөнгөний хаш унаад пак. За одоо ч хүн нэстэ баларч байна штэ өрөнд ороод штэ амьтан хүний хараал идээд гүйцлээ. Та одоо надад нэг тусалж үзэх хэрэгтэй байна. Танд хурааж хуримтлуулсан байгаа үсттэй. Аава би таныг гуйж штэ аава. Аава би таныг гуйж байна. Би хот орон газар 13 жил би өөрийгөө болгоож явлаа штэ. Би оюутны байранд байлаа, нийтийн байранд байлаа, бас айлын подвол дараа за тэр мэр яах вэ? Тэрийг дараа яриа та ойлгочих. Аава та надад туслахгүй бол одоо бүр цаа чи аюул болох нь. Аава би өглөө 8 цаг гэхэд Улаанбаатарт очсон байх хэвээр. Аава надад юу байх вэ одоо? Аава ганц эрэхтэй нэг хэдэн цаас энэ тэр мөнгө төгрөгөл нэхэж ирэх юм аа та чи. Аава хэрвээ та надад туслахгүй бол өстө хүн баларлаа штэ аава. Би ингэх юм аава. Би дүүдээ миний дөө аав надад туслаагүй юм шүү. Ах нь тэгээ шоронд орчоод байж байна миний дөө. Аава та ингэвэл юм уу? Аава та надад туслаач тэ аава. Хэрвээ тэгэхгүй бол хүнээсээ баларх нь штэ таныг төрсөн үрчийг гуйж байна штэ аава. Аава би таныг гуйж байна. Аава та одоо надад туслахгүй бол одоо хэзээ туслах вэ тийм биз дээ аава. Заашгүй. Аав минь ингээд нэг авдар руугаа явахад хоосон ирдэггүй юм да. За наашаа нутаг руу явахгүй зүгээр зовлоо шүү. Хамаг юмаа ломбардад тавиад өчигдөр орой сүүлчийнхээ пиджакыг тавилаа. Гэхдээ наашаа гараад давхицаж ядна юм уу ихсэл. Кассир наржаад авахтын энэ уул хадан дундуур давхиад байх юм аа. Одоо нэг ихсэл зүгээр сайхан болжээ. За яах. Ааваас яах юм авбал хөл дээр босноо. Тэгээд өө за. Аа баярлалаа. Эд нар ч ёстой хуучны нүнжигтэй эдтэй. Муу дүүгийнх нь хувь байгаа л юмсан. Ахаа би сая бас ингэж очиж манай ах ирцээ гэж хэлсэн чинь худлаа гинэ. Тэгэнгүүт би тэгвэл очиод үз дээ одоо гэж хэлсэн байхгүй. Одоо дундаа жижигээ томоо бүгдээ нэг морьтой нааш ирж байгаа. Таныг харна гинэ. Аа за. За. Өө аав би миний аав ус юм аа. Би аав хай. Боль наатаа. Муу ахтаа. Муу ах нь ядарч явж байна. Чи бид хоёр яг халуун хошуутай малын дэргэд байгаа хоёр болох л байлгүй. За. Ёстой их баярлалаа. Аав би одоо явдаггүй болохгүй. Юу? Та явах гэж байгаа юм уу? Би одоо явлаа. Аав! Баасангийн хүүхдүүдэд би хэлсэн шүү дээ манай ах ирсэн гээд. За яг дахиад намайг хөдөлчих шүү дээ. За яг би ах нь удахгүй ирнэ. За аав би тан дээр 2 хоноод ирнэ. Би 2 хоноод ирэхдээ бүр байшин шиг томоо джип гэдэг машинтайгаа ирнэ. Би джип гэдэг машин дотор хөгжим байдгийн. Хөгжмийг асаахад хүмүүс дуултаал. Тэгээ хөгжмийг залууд жижигхэн жижигхэн биетэй хар хувцастай улсад хөлөө ачаад койп буугаа дуудуулаас үз тийм машин дээр за. Тэгээ би аава би танд би дурантай боо авчирна. Танд дурантай боо. Миний дүү ахын чамд ондор дугуй авчирна. За. За тэгээд миний аав, миний дүү хоёр сайн сууж байгаарай. За ингээд аав баяртай, дүү баяртай, гэр баяртай, гал ондод баяртай. Ахаа! Та баасан гэж ойрхон гараарай за. Тэгэхгүй бол намайг дахиад л худалч гэдгийг шүү. Ахаа. Аав. Ахын мурдаг явчихж байгаа юм уу? Ах нь ядарч яваа сурагтай. Өр төлөөсөнд орсон. Өр төлөөс гэж юу гэдгийг? Аа, чи мэдэхгүй. Миний хүү ах нь 2 хоноод ирнэ гэсэн шүү. Цайныхаа өрмийг байнга авч байгаараа шүүнийхээ өрмийг мэдэв. За. Эрэхт нэг 2 өдрийн тогооны өрөмтэй сууж бай. За. Мэдээ. За, чи тэр нэг 2 банзыг нэг хадаж үзээрэй дээ. За. Мэдэв. За. Одоо чи надаар 4-7 хоног хэлүүлж бай шүү. За. Тэрийг нэг хадаж үзээрэй мэдээ. За. Тэрүүгээр чинь одоо ишиг тугал гарч гүйгээд байна. За. Мэдэв. Яа яа яа. За. За. Махыгаа эртэл хоёлаа нэг онгорхой цоорхон юмгүй сууж бай мэдэв. За. За. А, би хоньыг ашчих. Тэгээд. За. Аав, та гэртээ байсан юм уу? Би таныг халзан амтын баруун дээр сууж ийн гэж бодоод өнөөдөр чинь хоньныхоо хажууд байсан шүү дээ. Сая давхиад чи дармаа гэж аргадаа аргалаа орхисон байлээ. Аав, би өнөөдөр хоньныхоо хажуудаас ердөө холдоогүй шүү дээ. Дандаа хоньныхоо хажууд байсан шүү дээ. Би баасан хүүхдүүдэд тоглоогүй. Дандаа хоньныхоо хажууд байсан би. Аав, хаяас ахыг санаад байгаа юм уу? Ах одоо удахгүй ирнэ шүү дээ, аав. Мохт санаа зовоод байх юм аа. 2 хоноод ирнэ гэд явсан хүн 5 жил сураггүй шүү. Надад нэг захиа занаа явуулж боллоо. Үгүй чи тэр нэг 2 банзыг хадах хүн үү, хадахгүй хүн үү? За. Үгүй чи надаар энэ 5 жил 4-7 хоног хэлүүлж байна. Тэрийг нэг хадаж үз мэдэв үү? За. Тэрүүгээр гарч ирсэн тугал чинь одоо шар болчхоод байна. За. Тэрийг нэг хадаж үз. Тамир хүрдэгсэн бол очиод хадчмаар л байх. За. Ах одоо ганц захиа биччихгүй. Оо аав. Ахаас нэрээ захиа ирсэн шүү дээ. Би танд өгнө гэсэн мартчихсан байж нэ. Яагаад надад харуулдаггүй хүүхэд? Харин тий. Одоо наадахыг чинь л хүлээж суугаа хүн шүү дээ би чинь. А, энийг хардаа. За. Энэ захиа. юу гэж бичсэн байна вэ? Уншаад. Унших уу би? За. Сайн байна уу? Аав аа. Сайн шүү дээ одоо бид хоёр. Таны бие сайн уу? Аав аа. Энэ өвдгөөр гатгаад байгааг бичээрэй дээ. Өвдгөн дээр наадаг лент авцаа. Чи яаж мэдэж байгаа? Нэг наангуул шууд идэгчнэ гэж. За. Аав аа. Би одоо та хоёр дээр удахгүй очноо. За. Очихдоо би танд 5 дурантай буу авч очноо гэж. Тэр олон дурантай буугаар яах нь вэ одоо? Бүр харин 6 дурантай буу авах байсан шүү. Ингэж чи хэзээ бичиг мэддэг болчихвоо. Би бас ингээ хүүхдүүд ийм гашааны засварыг харж байгаа сурчихсан шүү дээ. За. За уншаадах тэгээд. Тэгээд 6 дурантай буу авах байсан шүү гэж энэ харин бүр дүүд унадаг дугуй авсаа. Миний дүү унадаг дугуй унаад Баасангийн хүүхдүүдийн хажуугаар хурдан давхиарай. Битгий томоо жижигээ дундаа энэ тэр дунаалаарай гэж. Аавыг ардаа ачаан дээр нь сундалдаад давхиарай. Аав нооч. Аавыг эмээлээсээ бариулаад суугаарай гэж. Энэ гарны бяд мууцаа хийгүү болооч нөө. Аавын гарыг эмээлээсээ сураар уячаарай гэж. За. Тэгээд шавтай өндөгээр битгий ороо шавт цоцсон шүү гэж. За. Аав тэр ар талын өндөг цацруулагчийг сайн харж явж байгаа заяа. Тэгэхгүй цацруулагч нь унтдаг байхгүй юу? Би шавар дээр унтчихвал би олохгүй шүү. Цацруулагч нь гялцдаг байхгүй юу тэр чинь. Тэрийг нь аавыг сайн хараад яваарай гэж. За. Ааваа би одоо очихдоо нар хам нандин чав чихэр голио чихэр энэ тэр авчирч өгнө. Ааваа та улаан баатантай чихрээ улаан баат дууссан шүү дээ. Цагаан баатантай чихрээ дүүд бүгдийг өгчөөрэй гэж. Чи яаж мэдээд байна вэ? Би дүүг үзчихээрэй гэсэн юм аа гэж. За. Ааваа би одоо удахгүй очноо. Одоо 2 хоноод очноо гэж. Ирэхгүй. 2 хоноод очноо. Ирэхгүй, 2 хоноод ирнэ л гээд явсан. 2 хоноод очноо гэж. 5 жил болж байна. 2 хоноо гэж. 2 хоноод очно гэж байгаа чинь. Чи захиа уншаад байна уу өөрөө хэлээд байна уу? Ард нь уурлаг гэж бичсэн байна шүү дээ чи. За сайн сууж байгаарай ааваа гэж. Алив аавдаа наад захиа авах гэдэг. Өө энэ төгсгөлд нь ингэсэн байна. Миний дөө аавд энэ захиаг битгий өгөөрэй. Нүдний харахгүй хаячихна гэж байна. Аавдаа өгөөдөхөө аавдаа өгөөдөх. Өө бас энэ чинь нэгсэн байна. Миний дөө энэ захиаг аавд өгөх юм бол дундуур нь нугалаад дахиж нугалаад. Дахиж нугалаа жижигхэн болгоод өгөөрэй. Хэрвээ аав доторхыг нээх л юм бол доторх үсгнүүд нь алга болоод арилчихна гэж байна. Үзвэл үнс харвал хальс болно гэж. Хүүхэн үгүйсгэн захиа ирсэн дотрын юм хэвтэл. Энэ голынхон миний амыг 5 жил асууж байгаа. Чиний тэр хүү чинь ирэхгүй гэдэг. Энэ муу ялангуяа муу дамбуу. Чиний тэр хүү чинь чамд таван дурантай буу битгий хэл сэтэрхий зүүж авч байгаа хүн биш гэдэг. За дам минь миний хүү энэ захиан дээр надад хоёрхан хоноод ирнэ гэж бичсэн байгаа юм шүү Дамбаа. За, юу вэ? Аав нь энэ голынхонд энэ захиагаа үзүүлчихээд ир. Ямар ч байсан муу дамбад үзүүлэх тайл үзүүл. За. Миний хүү тэр нэг хоёр банзыг хадаж үзээрэй те. Аав нь гуйж байна шүү мэдэв үү? Тэгэхдээ аав нь өнөө маргаашдаа хад гэж шаардахгүй аа хүүхээс. Миний хүү энэ жилдээ багтаад нэг хадаж үзээрэй. Мэдэв үү миний хүү? За. За. Аав сэрүүн унахаас өмнө эргээрэй. За. Аа би мордолж хөө. Би мордолж өгье аав. Муу аавынхаа амьд сэрүүнд нь ирж чадсангүй дээ. Ёстой л нөгөө эр бор харцгаж өвөрхөндийн хүчтэй идэр залуу насандаа даанч санасангүй явлаа гэдэг шиг. За. Хоёр банзаа хадъя. Хуруу тугал орж гараад. За. За одоо миний дүү. Хоёул одоо сайхан амьдарна. Бас миний дүү. Хоёул ингээд хот явна. А? Хот гоё. Хот гоё л яадаг юм. Хот гоё шүү дээ. Машин бага юу? Дүүрэн машин. Ингээл машин. Дүүрэн машин. Дундуур нь усуд ингэж явж байгаа юм чи. Алив цааш, алив нааш, алив цааш, алив нааш, алив цааш, алив нааш ингэж явж байгаа. Дайрчихгүй. Юу дайрч? Замын зэгдээ баруун гарч, зүүн гарч, баруун гарч, зүүн гарч гэж ингэж зохицуулж байгаа юм чи. За тэр яг за явж. Одоо чи эртхэн шиг одоо ачаалал хөдлөе. Одоо гэр орноос зарчий даа юу гэх вэ? Тэгээ би дөө ахыдаа очиод нэг өрөөнд намдчих. Хоёулаа сайхан амьдарна. Аавынхаа нэрийг өндөр өргөж явна. Ха. А? Би явахгүй. Яаж байгаа юм? Өсөж төрсөн нутаг. Аавынхаа голомтыг сахин сууя да. Чи одоо хаашаа? Дандаа дэмий бодож явах юм чи. Үгүй чи энэ харанхуй хар нутагт ганцаараа юу хийх гэсэн үг чи? Чиний үе тэнгийнхэн чинь өнөөдөр Улаанбаатар хотод эрдэм ном сураад англи хэл, орос хэл, итали хэл, герман хэл, хятад хэл, компьютер одоо мэдэхгүй чадахгүй юм байхгүй. Чи тэгээд хар өөрийгөө энэ эзгүй хар нутагт өөрөө том том ярьсан буруу юм болох дуртай юу? Яв. Ха. А? Аав амьд сэрүүн байхдаа энийг заавал танд өгөөрэй гэж захирсан юм. Наадах чинь юу юм? Сур. Яадаг сур юм? Манай удам дамжиж ирсэн юм байна лээ. Маах. Би одоо энэ сураар яах юм бэ? За миний дөө. Энэ Аав аа. Санаж гэнэ үү? Будаа дүүргэчихсэн байхад хоёулаа хоёр талаас нь идээд барахгүй байсан шүү дээ. Энэ хуучны нүнжигтэй эд тэ. Ах нь энийг авнаа. За. За ингээд ах нь нарны эртэд хөдлөе дээ. Миний дүү яг хөө тэгээд өөрөө араас хот руу очино уу, байна уу? Одоо өөрөө л мэд. Одоо яваад очих юм бол ах нь тосоод байгаа. Одоо очихгүй байлаа гэдээ ах нь одоо дахин дахин ирээд байж чадахгүй. Яаж л амьдралтай хүн. Одоо яг сүүлийн удаа хэдий миний дүү яг хөө ёстой өөрөө л мэд. За баяртай. Хүний нутгийн чулуу битгий өшиглөж байгаа. Эцгийн чинь голомт оргино гэдэг юм шүү. Ахаа! Та зам гарвал над дээр ирж байгаарай ах аа. Би аавынхаа голомтыг хүний далай авчирч чадна ах аа. Ах аа, та над дээр заавал ирнэ шүү ах аа. Би таныг санана шүү.